My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 7 цогт гэрлийн оюун гэрэл дуун тайртай дуучин болый гэж боддог байсан. Тэгтээ бүжгийг сонгосон. Дуундаа ч хайртай. Би ер нь бол урлаг тайртай. Цасан ширхэг гэж би чам байг дуудыг харанхуй үчигүн. Маш одоо юу гэдэг тийм гахалтай тийм эрч хүчтэй. Дээрээс нь чиний тайзан дээр гүйцэтгэж байгаа одоо яг тэр одоо performance одоо entertainment бол одоо маш гайхалтай байлаа гэж хэлмээр байна. Мөч бүрээс энэ аз жаргалыг мэдрэх гэсэн энэ гоё дэврүүн энэ гоё сэтгэл чинь бол үнэхээр их таалагдлаа. Харин цасан сормос дэрвэн орлоо зүгэн бодорлаа. Харин цасан сормос дэрвэн орлоо хацар дэрмэн цаснаас дүрүүж үсэж намайг тэрээд үнс харин намайг үнс. Ямар гоё гэсэн бэ тий? Тийм. Бүр ингээ өөр ирэхгүй вау гэдэг бүр ингээ хараад ингэмээр тий. Яг энэ таналистанда яг өнгөндөө их дончтай тэр атакууд гэж ярьдаг бах тий. Ийг маш гоё оновчтой байлаа. Өөрөө ч дуулахаас илүү өөр ингэсэн юм аа бас харуулсан гоё таалагдлаа. Тэгээ ер нь их гоё гал цогтой бас өөртөө тайзан дээр ихтгэлтэй байна гэдэг бас маш чухал. Цогт гэрлийн оюун гэрэл шалгарч байна. Баяр хүргэе. Zahirgin her durdul yarna halun zürgtögdlön дуун дээр бол маш гоё ингээд тогтоод сэтгэлээсээ дуулахаараа маш гоё дуулсан юм байна. Цэцтэх баярлалаа. Би хишиг талаатай бас санал нэг байна. Сая үнэхээр юм одоо 10 жилийн өмнөх тэр тариан талба дээр өнгөрүүлжсэн залуу авяснуудаа өнгөрүүлжсэн цаг мөч эргэн санагдлаа. My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 7 цогт гэрлийн оюун гэрэл.